Хан Хэнтий уул аймгийн Баян-Мөнх уулын хошууны Суварган говьд тэртээ 100 жилийн өмнө анхны бага сургууль үүдээ нээсэн түүх бичигдсэн юм. За, хүүхдүүд минь, та нар бол энэ сургуулийн хамгийн анхны сурагчид. Анхны 13 сурагчид байна. Учраас та бүхний маань ирээдүй, эрдэм нам цаашаа дардан байх болтугай гэж багш нь ерөөе. Нэг багш 13 сурагчтай тулгын чулуугаан тавьсан Сүхбаатар аймгийн 1-р бүрэн дунд сургуулийн төгсөгчид өнөөдөр 13 мянгыг хэдийн давжээ. Нэгэн зууны түүхийн олон цагийн дараалал, ололт амжилтын түлхүүрийг хатгасан үе үеийн төгсөгчдийн бахархлын энэ өдөр 9-р сарын 26-ны өдөр тохиолоо. Нийгмийн хамгийн том салбар бол боловсролын салбар. Салбар байгууллага бүр маань өөр өөр гэсэн онцлогтой байгаа. За, манай сургуулийн хувьд бол Сүхбаатар аймгийн ууган сургуулиудын нэг, тэр дундаа аймгийн төвийн хамгийн анхны сургууль гэдгээрээ онцлог. За, тэгэхээр түүхийн бүхий л цаг хугацаанд Сүхбаатар аймгийн түшид сургууль байсан. За, хамгийн сүүлд гэхэд 2011 онд за бага дунд боловсролын шинэчлэлийг одоо туршин хэрэгжүүлэх боловсролын яамны харьяа лаборатори сургуулиар сонгогдсон ажилласан. Монгол Улсын боловсролын салбарт хийж одоо хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүдийг эхлээд сургууль дээрээ туршдаг, үр дүнгийг буцаагаад яаманд тайлганадаг. За, тэгээд буцаагаад дараагаар нь тухайн одоо хөтөлбөр маань улсын хэмжээнд түгээн дэлгэрүүлэхэд аймгийнхаа сургуулиудад түгжрээ болгоод түгээн дэлгэрүүлж ажилладаг. Өөрөөр хэлэх юм бол багшийн багш сургууль гэсэн үг юм байна. Өнөөдөр бид бүхэн 164 багш ажилтан албан хаагчид 2300 орчим суралцагчтай. За, манай сургуулийн үе үеийн багш ажилчнууд дундаас одоо Сүхбаатар аймгийн хамгийн чадварлаг, хамгийн өндөр боловсролтой сэхээтнүүд түрэн гарсан. А тэднийг үргэлжилж мөн өнөөдөр эх орныхоо одоо ирээдүйд бүр цаашлаад төгсөгчд маань дэлхийн өнцөг булан бүрд Сүхбаатар аймгийн нэгдүгээр сургууль хэмээх одоо нэрийг өндөр өргөн ажиллаж байгаа нь бидний хувьд туйл их бахархалтай байдаг. Сүхбаатар аймгийн ерөнхий боловсролын нэгдүгээр сургууль 90 жилийнхээ ойгоор Сүхбаатар жанжны нэрэмжит болсон ч учиртай. Их жанжин Сүхбаатар хошуу ноёнд ардын хүүхдүүдийг гэгээрж боловсруулах танхим нээгээрэй хэмээн захиж хүсэж өгсөн эмбүүгээр нь суурин тавигдсан тухай түүхийн хуудаснаа үлджээ. За, сургуулийн маань онцлог бол намайг одоо захирлаар ажиллаж явах үед сургууль маань түмэн төгсөгчтэй болсон. Түмэн төгсөгч гэдэг бол 1954 оноос хойш 10 дугаар анги төгссөн төгсөгчдийн тоо 10,000 хүрсэн гэсэн үг. За, тэрнээс гадна ер нь нэгдүгээр сургууль бол бүх аймагуудын түн дундаа Сүхбаатар аймгийн нэгдүгээр сургууль гэдэг бол угаасаа одоо боловсролын салбарын анхдагч. За, маш олон анхдагчийн одоо анхдагчдыг төрүүлсэн, анхдагч одоо амжилтуудын эзэд өссөн ийм үе үеийн ийм одоо амжилттай сургуультай. Дараа нь сургуулийнхаа захирлыг 2013 онд өгөөд сая 24 оног хүртэл би Сүхбаатар аймгийн боловсролын газрын даргаар ажилласан. Тэгэхээр энэ салбарт ингээд тогтвортой олон жил ажилласан учраас сургуулийнхаа үе үеийн захирлууд, сургуулийнхаа үе үеийн одоо багш нар, төгсөгчдийг бол нэлээд сайн мэднэ. За, сургууль бол маш олон одоо үйлчлэлийг давсан. Мэдээж одоо бусад Монголын боловсролын салбарын түүхэн адил анхны танхимээсээ эхлээл тэгэл бага бүрэн дунд сургууль, энэ Сүхбаатар аймгийн хамгийн анхны бага сургуулийг, хамгийн анхны бүрэн дунд сургууль, хамгийн анхны лаборатори сургууль гээд бүх одоо энэ үйлчлэлүүдийг дандаа нэгдүгээр сургуулиасаа эхэлж манлайлсан ийм одоо уламжлалтай сургууль юм байгаа. Сүхбаатар аймгийн нэгдүгээр сургууль гэдэг бол Сүхбаатар аймгийн л угаасаа баяр. Сүхбаатар аймгийн нэгдүгээр сургуулиар дамжаагүй, нэгдүгээр сургуульд одоо хамаарахгүй гэр бүл үр хүүхэд эмээ өвөө ач зээ нар байхгүй шүү дээ. Тийм учраас тэр утгаараа бол ийм одоо том сургууль. Тэгээ Монголын одоо дорнод тал нутагт өссөн хамгийн том сургуулиудын нэг. Одоо ч гэсэн яг тэр хэмжээгээр явдаг. Ийм учиртай. Өнөөдрийн байдлаар бол Сүхбаатарын нэгдүгээр сургуулийг сургуульд одоо суурь боловсрлоо бүрэн боловсролоо эзэмшиж одоо. Нэр алдарт хүрсэн 100 гаруй эрдэмтэд төрсөн энэ сургуулиас 125 6 эрдэмтэн байгаа. Буурал сургуулийн туулсан зам анх суварган говиос эхэлсэн ч цөөнгүй нутагт нүүдлийн байдлаар зөвхөн хавар зуны улиралд хичээллэн явсаар баруун уртад төвлөрөн суурьшсан байна. Ийнхүү боловсрол олгох үндсэн зорилгоо зогсолтгүй үргэлжлүүлсээр 16 жилийнхээ ойн дээр 7 жилийн цаашлаад 26 жилийн дараа бүрэн дунд боловсрол олгох эрдмийн өргөө болон өргөжжээ. Би багшийн сургуулиа төгсөөд 1950 онд энэ аймагт шилжин ирж аймгийн төвийн одоо дунд сургуульд бага ангийн багшаар ажилласан. Дараагаар нь 1955 оноос 1960 он хүртэл 10 жилийн нэгдүгээр сургуулийн пионерын ахлах удирдагчаар ажилласан. За энд бол олон төрлийн ажлууд зохиож дугуйн аялал, Халх гол, Хэнтийн одоо гурван нуур зэрэг амралтаар тойрон ажлуудыг хийж байсан. Манай сургууль одоо бид одоо зөвлөлтийн зохиолч Михалковын Бардам туулай гэдэг жүжигийг найруулан тоглосон. За энэ жүжигт бол бод Агван осор зэрэг авьяаслаг Насан жаргал зэрэг авьяаслаг зурагчид тоглосон. За энэ одоо тоглолтоо одоо Мөнх хаан Бүрэн уурхай Халзан сум Баян тэрмийн сургуулиудад явуулаад тоглож байлаа. Манай бүлгэм улсын тэргүүний пионерын бүлгэм болж миний бие ардчилсан Герман улсад манай бүлгэмийн зөвлөлийн дарга Бадламгар бид хоёр ардчилсан Герман улсад амрах сурагч багш нарын бүрэлдэхүүнд орж явж байсан. Түүх сөхий. 1931 он. Бүгд найрамдах Монгол ард улсын орон нутгийн засаг захиргааны бүтцэд өөрчлөлт орж, хошуутыг татан буулгаж сум байгуулсан түүхтэй. Ингэснээр тус сургууль Жавхлан шарга сумын ардын бичиг үсгийн сургууль болсон байна. Тухайн үеийн хичээлийн хуваарь тун сонирхолтой байжээ. Сургууль өглөө 9 цагаас монгол бичиг уншуулах, 10 цагаас бичүүлэх, 11 цагаас тоо бодуулах, 12 цагаас ун дуулгах, 13 цагаас амруулах хуваарьтай. Ингээд 14 цагаас ухуулга, зарлал, сонин сэтгүүл, дэвтэр зэргийг уншиж тайлбарлана. Дараа нь 15 цагаас дэлхийн байдал таниулах, 16 цагаас амраана гэсэн хуваариар хичээллэж байсан байна. За захирлаа манай 78 оны төгсөгч 50 бүлэг байдیں۔ Тэгээ би тэд сургуульд тэр дотроо оюутан сурагчдаа энэ ухаалаг самбарыг бэлэглэж байгаа юм. Би тэд 188 хүүхдэд төлөөлөөд бид нар ингээ 2 жил тэтгэврээ цуглуулсан юм. Тэгээд бид нар ийм 10 хэдэн 14 сая хүнтэй юм авч энэ юм учиртай шүү. Энийг 100 инч мэргэжлийн юм байгаа. Тэгээ энэ яах ёстой? Манай хүүхдүүд хэрэглэв. Манай оюутан дүү нар хэрэглэв. Эд нар дуртай үедээ асуу, дуртай үедээ програм ашигла, ямар юм ашиглаж болох бүх юм чадaltaй тийм ухаалаг самбар байгаа шүү багшаа. За баярлалаа. За баярлалаа. За. За баярлалаа. 1954 он. 13 сурагч 10 дугаар анги төгсөж анхдагч болцгоосны дотор хожмын төрийн шагналт их эмч Монд ариун цэвэр халдвар судлалын институтын захирал анагаах ухааны доктор Купул Эрдэнэт хотын намын хорооны дарга асан Банзарагч нар байлаа. Тэр чинь тэр үеийн сурагчдын сурах идэвх санаачлах чармайлт тун өндөр байсныг 100 жилийн түүхтэй сургуулийн архивт хадгалан үлдээжээ. Би бол. Хууль зүйн салбараар одоо мэргэшсэн хуульч, Оросын холбооны улсын Воронежид төгсөж, энэ сургуулийг төгссөний дараа тэнд очиж хуульчийн мэргэжил эзэмшсэн. Хууль зүйн ухааны докторыг Монгол улсынхаа их сургуулийн эрдмийн зөвөд хамгаалсан. 90 гаруй эрдэм шинжилгээний бүтээлтэй, бүх их дээд сургуульд үздэг 5 6 сурах бичигтэй ийм одоо нэг эрдэмтэн байна даа, энэ сургуулийг төгссөн. Тэгээ манай сургуулиас чинь нийтдээ 120 гаруй эрдэмтэн төрсөн ийм сайхан сургууль шүү дээ. Бас зөвхөн манай ангиас гэхэд 1975 оны төгсөгчдөөс гэхэд 10 анги Сумья гарав гэж багштай ийм анги байлаа. 3 гавьяат, 3 доктор зөвхөн тэр нэг ангиас төрж явах жишээтэй. Тэгээ ер нь энэ сургууль өөрөө уламжлал ихтэй. Олон одоо том алдартай багш нар төрлөө, эрдэмтэд төрлөө. Энэ улс орны хэмжээнд тэд нар нь одоо их толгой зогч байна даа, одоо эрдэмтэд байна. Энэ сайхан сургуулийн босгыг давж төгссөнийх одоо тэгээд дээд сургуулиа төгсөөд миний хувьд одоо хувийн амьдрал авто замын салбарт 38 жил ажиллаад одоо Монгол улсын Гаяат гэдэг эрхэм толыг авч ингээд ажил амьдрал сайхан явж байна. Энэ сайхан нартай өдөр одоо 100 жилээ тэмдэглэж байгаа үеийн одоо 100 жил болсон сургуулийн одоо та бүгдэнд нь баярын мэнд хүргэж эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тодорхой дурдвал 6 дугаар ангийн сурагч Гомб 7 дугаар ангийн тоо бодлогын дасгалын хураамж номын бүх бодлого дасгалыг зуны амралтаараа гүйцэтгээд ирж байсныг. Сурагч Цэрэндорж 5 дугаар анги төгсөхдөө 6 дугаар ангийн шалгалтуудаа өгснийг. Ламсүрэн Нанжим Өлзий дүүрэн нар хоёр ангийн 16 шалгалтыг амжилттай өгч анги алгасан шууд 8 дугаар ангид орж байсан. 10 дугаар ангийн сурагч Бухнай 40 улирал онц дараалан сурсан гээд хэдэн үеэрээ сэрэн санах дурсамж энд бий. 1955 он гэхэд 10 дугаар ангиа төгссөн 44 сурагч бүгд дээд мэргэжил эзэмшсэн амжилттай. Цаашлаад 7 төгсөгч Монгол Улсын их сургуульд багшаар үлдэж энэ төгсөлтийнхнөөс 3 гавьяат 11 эрдэмтэн төржээ. Би жигмэд овогтой үржин байна. 10 жилийн дунд сургуульд 29 жил ажилласан. Энэ хугацаанд цэвэрлэгчээс нь өгсүүлээд аж ахуй хүртэл хийж явлаа. Тэгээ одоо тэр үед бол яг хөө бид нар чинь махны дэлгүүрт оочирлож нэг мах хүүхдийнхээ хоолны махыг авдаг байлаа. Тэгэл дандаа машинаар юмнууд зөөдөг байсан. Анх нь бол яг хөө морин тэргээр зөөдөг байлаа. Би бол одоо хэдэн хүүхдүүдээ бүгдийг нь энэ 10 жилээр л төгсгөөд аваасаа да. Энэ бол одоо ачаалалтай буянтай л олон газар юм да манай 10 жил бол. 10 жилийнхэн багш ажиллаж удирдах улсууд үйлчлэгч ажилчдаа бүгдэд нь мэнд хүргэе, баярын мэнд. Төвөрт улсын тусламжаар баригдсан анхны энэ сургууль, бодлого хангалсан энэ сургууль бид нар нэгдүгээр ангид орж ирсэн. Түүнээс хойш ингээд 45 жил болсон байна. Ингээд ангийнхаа болон сургуулийнхаа хамт олондоо багш нартайгаа уулзаж байгаадаа маш баяртай байна. Манай энэ хоёр багш хоёулаа Монгол улсын гавьяат багш болсон. Тэгээд бүхэн энэ багш нартайгаа ингээд уулзаад өнөөдөр хичээлийнхаа дурсамжаа дурсаж ярьж байгаадаа баяртай байна. 1971 он. Сургуульд дахин нэг шинэчлэлийн гараа эхэлсэн жил томоохон хөрөнгө оруулалтын он байлаа. Багш нарын мэргэжлийг дээшлүүлэх, багш нарт тэргүүн туршлага эзэмшүүлэх, бүх нийтийг бүрэн дунд боловсролтой болгох зорилтыг хэрэгжүүлж эхэлсэн байна. Манай сургуулийн 100-ны түүхэнд. Сурагчдын өмсөж хэрэглэж ирсэн форм эдлэлүүд байна. Тэгээ энэ дотроос онцлог гэх юм бол одоо энэ бусад формнууд бол хаа ч яг л нөгөө улс орон даяараа л өмсдөг байсан бол энэ 2006 оноос хойш манай сургуулийн бага ангийн хүүхдүүд ингэж ижилсэж яг сургуулаараа энийг ийм өнгөтэйг нь өмсдөг байсан. Дунд ангийн хүүхдүүд нь болохоор ийм хөрөө өнгөтэй, ахлах ангийн хүүхдүүд нь цэнхэр өнгөтэйгээр ингэж ижилсэж нэгдүгээр сургуулийн гэдгээр бүр ялгарч энэ логотойгоо ингэж эмблемтэй байлаа. За, тэгээ энэ дотроос бас ингээд онцлог гэж ярих юм бол манай сургууль маань нөгөө Зөвлөлт холбоот улсын бэлгийн сургууль. Тэгээ манай сургуулийг ардын хувьсгалын 50 жилийн ойгоор буюу 1971 онд бэлэглэж ирсэн. Тэгэхээр тэр тухайн үедээ сургуулийн маань хүлээлгэж өгөхдөө гардуулж ирсэн анхны түлхүүр нь байгаа. За, энэ мөн ялгаа байхгүй одоо нөгөө сурагч байхдаа өмсөж ирсэн сурагчийн форм. За, энэ бол ерөөсөө анхны сургууль маань 25 онд байгуулагдахад анхны 13 хүүхдүүд маань ийм ногоон цүнхтэй байсан гэд утгаараа бид нар бас энийг нөгөө хүүхдүүдээс хүмүүсээс олж авсан энэ одоо нэлээд удаан эдлэгдсэн юм хэрэглэгдсэн зүйл эдлэл байна. За, энэ бол сурагчийн хүрэн форм. За, бичээсэн хүрэн форм байна. Энэ бас багшийн маань өмсөж хэрэглэж байсан форм байна. Тэгээд энэ мөн бидний үед өмсөж байсан тэгээ хүрэн форм паарчг нь яг энэ одоо яг хэрэглэж байсан үеийнхаараа ингээд байгаамаа. Ардын хувьсгалын 50 жилийн ойг тохиолдуулан 964 сурагчийн хичээлийн байр, 180 хүүхдийн дотуур байр, 52 айлын орон сууц бүхий сургуулийн иж бүрэн цогцолборыг Зөвлөлт холбоот улсын буцалтгүй тусламжаар барьж байгуулсан онцгой жилээ. Энэ бол яах аргагүй Сүхбаатар аймгийн төдийгүй Монгол улсын түүхэнд тодоор бичигдсэн шинэчлэл бас сургалт хүмүүжлийн ажлыг шинэ шатанд гаргасан гэж тодотгож болох үйл явдал. Тэрчлэн Зөвлөлт холбоот улсын 8 мэргэжилтэн багш 10 жил сургуульд ажилласан нь тухайн үед оюуны бас нэгэн том хөрөнгө оруулалт байсан юм. Би тэгээ энэ багшийнхаа мэргэжлийг сонгож өөрөө багш болсон. Боловсролын салбарт 38 жил орос хэлний багшаар ажиллаж байгаад саяхан гавьяаныхаа амралтанд орсон ийм багш байна. Багшлах хугацаанд би 10 дугаар ангийг 7 удаа төгсгөсөн ийм багш хүн байгаа. Тэгээд багшийн мэргэжлийг маш бахархдаг. Багш бол бүх хүнийг эрдэм номд хөтөлдөг хөтөч юм аа. 44 жилийн дараа уулзаж байна. Тий. Тий. Тэгээ үе үеийн төгсөгчд болон найз нартаа бүгдд нь баярын мэнд хүргэе. Ингээ бүгд та бүгддээ аз жаргал, эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. 1980 он. Баруун урд хот Оросын телевизийн нэвтрүүлгийг үзэх болсноор багш сурагчдын мэдээлэл авах боломж бүр ч давуу тал болсон байна. Сүхбаатар аймаг Зөвлөлт холбоот улсын Чимкент мужидтай хамтран ажиллаж эхэлснээр мужийн сургуулиуд болон Шит мужийн 47 дугаар сургуулиас туршлага судлах, хичээл хүмүүжлийн арга зүйгээ шинэчлэх боломж нээгдсэн гээд тооцвол олныг дурдаж болно. Нийгмийн ухааны судлалын баг хамт олон болон одоо 12 дугаар ангийн багш нарын одоо параллел бүлгийн хамт олон санаачлан одоо энэхүү дурсамжийн өртөө энэхүү одоо орчныг санаачлан зохион байгуулж байгаа. За, энэ одоо орчинд бол бид бүхэн яасан гэхээр одоо төгсөгчдийнхөө буцаагаад одоо хүүхэд насанд нь аваачих те тэднийг одоо яг тэр үед нь тоглож исэн те дээс, эрзэн, бөглөө, онгоц буудах гээд те за тэр нөгөө дугуй түрх энэ тэр гээд маш гоё тоглоомууд байдаг юм байна. Тэр бүгдийг одоо судлаад бид нар бүгдийг бэлдэж ингэж тавьсан. За, мөн ширээний найз, хайрын орчин гээд одоо үлдээмжийн дэвтэр гэж их гоё дурсамж байдаг юм байна. За, тэрийг энэ тэр ингээд бүх зүйлийг ингээд бэлдэж тавьсан. За, тэгээд одоо хүмүүс маань маш гоё сэтгэл өндөр байна. А томчууд маань ирээд гоё хүүхэд насаа дурсаад маш гоё тоглож байна. Тэгээд ийм зорилгоор бид бүхэн одоо буцаагаад та одоо төгсөгчд одоо бүхнийг төгсөгч бүхнийг одоо сургуулийнхаа хүүхэд сурагч насанд нь буцааж аваачихыг ийм зорилготойгоор энэ орчныг бүрдүүлсэн. Алтан босгыг алхаж орсон анхны өдрөө арван эрдмийн. Манай сургууль ерөөсөө гол онцлог маань бол тухайн үеийн Зөвлөлт холбоот улсын нөгөө бэлгийн сургууль гэдгээрээ онцлог. Сүхбаатар аймагт анх удаа энэ бэлгийн иж бүрэн ийм сургууль оршилтонд орж исэн. Бүх л одоо нөгөө хичээлүүдийн лабораторитой. Тэгээд ингээд тухайн үеийн бол үнэхээр ингээд бүр гайхамшигтай сайхан сургууль байсан. Бид нар яг тэр жил 1971 онд нэгдүгээр ангид орж исэн. Тэгээд ийм шинэ цоо шинэ ийм сайхан сургуульд анх удаа ингээ ороод бид нар баруун зүүнээ мэдэхгүй хүүхдүүд угаасаа тий миний үеийн одоо манай төгсөлтийн миний ангийнхан гээд ингээ олон хүүхдүүд маань бас сургуулаа төрөлх сургуулаа төгсөөд мэргэжил эзэмшээд орон нутагтаа орон нутгийнхаа хөгжил дэвшил хүн ардынхаа сайн сайхны төлөө бүх сэтгэл зүтгэл хүчээ дайчлаад ингээд ажиллаж байгаад олон олон шилдэг одоо энэ хүмүүсийг төрүүлэн гаргаж байгаа энэ сургууль маань цаашдаа ч гэсэн энэ эрдмийн уурхай маань ингээ олон олон төгсөгчдийг улс орныхоо хөгжил дэвшилд бэлтгэж ингэж гаргахыг хүсэн өрөөе. 1983 он улс орон даяар сурагчийн жил болгон зарласантай холбогдуулан манай сургууль бүтээлч багшаас бүтээлч хамт олон болох хөдөлгөөн өрнүүлэн аймгийн нэгдэл дундын үйлдвэртэй шиферийн холбоотой ажиллажээ. Энд шалгарсан багш нар Зөвлөлт холбоот улс Улаанбаатар, Дархан Эрдэнэ хотоор сурагчид нь ангиараа Дарьгангийн үзэсгэлэнт газраар аялж байсан мартагдашгүй дурсамж бичигдсэн байна. Мөн Сүхбаатар аймгийн ууган сургууль 1983 онд ажлаараа улсын хэмжээнд тэргүүлэн шалгарч байсан амжилттай. За би 8 дахь анги уул уян сум төгсөөд 10 жилдээ ирж исэн. Намайг ирэхэд 10 жил маань бэлгийн сургууль дөнгөж ашиглалтанд 71 онд ашиглалтанд орсон. Тэгээд маш гоё ийм орчинтой тийм сайхан сургууль бид нарыг хүлээж авч байсан. Миний сурагч насууд энэ одоо сайхан сургуульд өнгөрсөн. Тэгээ бид нар хөдөөнөөс ирсэн хүүхдүүд соёлыг гайхаж байсан. Тэгээд дотуур байртай, ажил багш ажилчдын орон сууцтай дотуур байрандаа бид нар яг одоо буудалд байгаа юм шиг сайхан цагаан ор дэрэн дээр одоо оройтоо хийдэг, ороодоо хөл гараа угаадаг маш соёлтой ангидаа улавчтай ордог тийм ийм соёлыг гайхсан тийм сайхан сургууль анх сурч байсан. Энд яг 100 жилийн яг энэ зүйлийг зүйлд нь яг ингээд сурч байж харж чадж байгаадаа баяртай. Сургуулийн бүх 100 жилийн ойн баярын мэнд хүргэе. Бид нарыг хайрлаж, дэмжиж бидний талд байдаг багшдаа хайртай шүү. Баярлалаа гэж хэлье. Монгол улсын ууган гэх алдраар овоглодог тоотой хэдхэн сургуулийн нэг. Жанжин Сүхбаатарын нэрэмжит нэгдүгээр сургуулийн нэгэн зууны түүх, нэгэн зууны мөр дуусаагүй байна. Хоёр дахь зууны гараагаан эхлүүлсэн сургуулийн ойн баяраараа төрийн дээд шагнал Алтан гац содонгоор танхимаа мялаасан түүх мөн шинээр бичигдэж байна.